сонгуулиар сонгож ивэл тэнд ч намууд оролцсон, тэнд нам байх хэрэгтэй болно. Сум юмуд үүргдээр шин сонгуул болоод тэнд ч засаг даргаыг нь сонгож ивэл тэнд ч нам байна, нам байхаас өөр аргагүй. Тэгэхээр энэ бол намын хуулиас илүү бидний Монгол улсын төрийн байгуулалт асуудал гэхгүй. Бид нар бол арчил гэдэг нэрэнд орж шин нэгдмэл улс гэж байж, тэ? Одоо чинь одоо нэг ийм нөхцөл байдал юу очоод штэ. Засгийн эрх барьж байгаа нь арчсан, барууны үйлдэлтэй гэж ярьдаг. А гэтэл нэг аймаг нь бол зүүнний үйлдэлтэй нам ялцсан. Тэр аймаг дотор нэг сүм нь барууны үйлдэлтэй нам ялцсан. Тэ? Айгуул тэрэн дотор нэг багийнхан дарга нь айгуул одоо юу гэдэг нэг үндэсний үйлдэлтэй ч гэдэг юм. Ингээд өөрөөлөх юм нэг улс дотор улс үйлжиж ингээд шал ондоо ондоо ийм бодоод ингээд яваад байгаа байхгүй. Тэгэхээр юу гэж нэхэр энэ улс төрийн нам өөрөө яах гэж байдığım бэ? Гол асуудлууд нь яагаад баруун зүүн гэж хуваагдсан бэ? Юун дээр гоцоо хуваагдсан бэ? Тэгэхээр чинь баруун зүүн гэж хуваагдж байгаа гол хоёр намын гол ялгаа нь бол шинэ юм шүү дээ. Нэгсэг нь бол цалин нэмэх ёстой. Нэгжэж гисэн бодлууд явуулсан. Цалин нэмэх өөрөөр хэлбэл бүх ард түмний орлогыг нэмэгдүүлж эдийн засгийг өсгөнө. А нөгөө хэсэг нь бол үгүй ээ. Цалин бол аль болохоор бага. Тэгжээч компаниудын ашиг өндөр. Компаниуд ашиг болоод өндөр татвар төлсний дараа нийгмийн асуудлыг шийднэ гэж. Өөрөөр хэлбэл ингээд хоёр том намын жишээ нэгэд энэ дээр ингээд ялгааг нь харахад намууд ялгаа юм баг. Тэгэхээр чи энэ хаан шийдэгдэх хэрэг Монгол улсд бол ганцхан улсын хурал дээр шийдэгч. Татварыг хаан, цалин хаан тогтоох юм. Энэ бүх асуудал намуудын үзэл баримталтай холбоотой асуудлыг Монгол улс ганцхан Монгол улсын хурал дээр шийддэг. Аймаг дээр шийддэг байхгүй. Чи холбооны Герман улс юм уу, Америк нэгдсэн улс, холбооны улсууд бол мууж мууштай бол тусдаа хууль тогтоох байгууллагатай тэнд өөр өөр шатны сонгууль явьж байгаа юм бол. Гэтэл бол Монгол улс бол энэ дэндүү олон сонгуулийг шат шатанд хийчихэр сүулдэ ингэдэг нэг үзэл баримтлал юм биш. Ямар ч үйлс баримтлал биш, зөвхөн хин хинбэ гэсэн тулаан л сүлжээний сумаасаа ахуулаад үсэж байгаа. Тэгэхээр энэ дээр чинь нөгөө нэг тэнцээ болгом нь одоо сонгууль болоод ирэхэр чинь нэг л сонгууль болж байгаа. Дээд талд нам байдаг. Нам өөрөө бас нэг хөлтэй тэд нар бас нэг ялсан байх хэрэгтэй гэл ингээд ийм шалтгааны чинь үднэс тэнцээ ямар ч утга учиргүй тэмцэл. Ямар ч үйлс баримтлал юм биш. Ямар ч бодиттой биш. Ямар ч амьдралтай биш те. Зөвхөн хагаралдаан болдог ийм сонгууль. Тэгэхээр энэ бол илүү намуудад буруу гэхээс илүү манай төрийн тогтолцоонд байгаа нэг тийм сонин гажиг. Үндсээр залцсан байгаа. Тэгэхээр энийг бол засгийн бий болгох сонгуульд нам оролцдог. А төрийг бий болгох бодлогыг сонгуульд оролцож байгаа ялсан нам гараас тайлбар. Тэгэхээр бид нар суурь нь бол усны намуудыг зөв төлөвшүүлэх гэсэн юм болох тайлбар. Тэгэхээр зүгээр яг энэ дээр ингэж хэлэхэд энэ. Юу гэвэл одоо бид нар харах үндсээ усны намыг л засчвал болох юм байна гэдээ хараад болох юм бол болох. Тэгэхээр усны намууд өөрснөө үндсэн хуулийг ингэж өөрчлөе тэ. Тэгэд одоо энэ тогтолцоогоо орон нутгийнхаа тогтолцоо бид нэгж өөрчлөе гэдэг дээр нэгчих юм бол энэ тогтолцооныхаа дагуу бүгд ээ энэ тал засарчих асуудал гэж би бодож байна. За. Тэгээ би бас гүшүүд оролцох хүмүүст уучлаарай хэлчих. Ярил дунд цогцолроо ингээд таслаад ярьж болно тийм бэлцүүлэх учраас заавал нэг хүн яриад дуусгах бид нар бас санаа нэгдэхгүй бол ингээд ярилцаа. Бид нар бол өнөөдөр бас нэгчих. Эрдэнэ дарга бол одоо орон нутгийн чишээ сонгуул явьж байгаа юм тэнд нам байх хэрэгтэй гэдэг шиг тийм. Тэгэн тэрийг бол би илүүтэй улс төрийн байгуулга байгуулж байгаа тэр үед бол улс төрийн нам оролцох. Тэрний яг үгээр унитарны одоо нэгдүгээр улсын хувьд нэг л удаа төрөө байгуулах. Тэр нам идэхтэй байна. А манай үндсэн хуулийн чинь байгаа шүү дээ. Яагаад нутгийн өөрөө үлдэх гэсэн юм бэ? Нутгийн өөрөө үлдэх гэсэн байгуулгыг төрийн үлдэлтэй хослуулна гэсэн. Тэр төрийн үлдэл гэдэг нь дээрээс нь даргаа чинь бас томилж болно. Үндсэндээ сумын иргэдийн хурал гэдэг бол нутгийн өөрөө үлдэх гэсэн байгуулга. Тэгэхээр энэ уг нь бол яг үнэндээ улс төрийн намууд бол нулгуудад хууль зөрчлөө дайраад байгаа хгүй. Тэгээ сая улс төрийн намуудын тухай хууль ороод яг иймэрхүү асуудал ярингууд хоёр том нам бол аль алинд нь одоо ихэ шигт нийцгүүсээс буцаадчихэл. Тэгэр одоо яагаад энэ намуудад энэ том одоо гишүүнчтэй сүлжээнд хэрэгтэй вэ гэхээр энэ бол яг сүлжээний бизнес болчихлоо. Тэр сүлжээгээрээ дамжуулаад бүр ингээд гар гараасаа ингэж хөдөлсөж одоо сонгуулдаг шүү. Тэгэхээр ингэж өгдөг юм а буцааж одоо тэр сүлжээр бол мөнгө л хийх хэрэгтэй. Тэнд ямар ч үдэс суртахгүй юм яриг баг. Мөнгө хийн нөгөө сүлжээ ажил нь яг Орифлемийн сүлжээ шиг ингэж ажиллаад байна. Тэгэхээр энэ нь өөрөө улс төрийн намуудын энэ зардлыг маш их өндөр болгож. Бид нар сонгуулийн санхүүжилтийг ил болгоё гэж яриад байдаг. Энэ сонгуулиудыг тэр энэ чөлөөт намын барьцаанаас нь салгаагүй тохиолдолд бид нар санхүүжилтийн асуудлыг хизээч хэмжиж байна. Яг эн чинь үнэндээ энэ орон даяар байгаа 300 хэдэн сумын 5-5 баг гэж бодох юм бол 18900. А дээрэс нь хороодоо ингэ оруулах юм бол үндсэндээ 2000-аад нэгжийг байнга тижээхийн тулд энэ хоёр том нам бол 500-аас тэрбум төгрөгийг сар болон гаргаж байгаа хэрэг. Тэр их мөнгөийг хинээс авдаг. Тэрийг нөгөө алгаах гэсэн нөхдүүдээсээ гаргуулна. Эсвэл албан тушаал тавьсан хүмүүсээрээ гаргаж мөнгө босгох юм. Тэгээ нөгөө талдаа орон нутгийн энэ жирийн иргэдийн сумын барьцаанаас нь гаргах. А нөгөө талдаа иргэдийнх нь барьцаанаас бас намуудыг гаргаж
Нөгөөний тэндээс чи ингээд бодлого ярих хэрэгтэй. Хэдих өстө мөнгө нэхэд байгаа юм чи яах вэ? Одоо цагаан сар болгоно гэж бодит байдал бол төв нам руугаа одоо ингээд бүх ахмадуудын гарыг цайлган байлгана гэж ингээд байж байна. Энэ чинь өөрөө буруу болчиход байна. Аа энэ ингээд нэг жишг ийм байх хэрэгтэй юм шиг ингээд ойлгоцсон. Тэр нь өөрөө сумдыг яаж юм хэрэг. Би одоо маш олон багш нартай таарчсэн. Олон сумын захирал байсан үүдтэй. Хот руу ороод ирсэн. Яасан гэхээр манай нам ялагдсан. Ялагтаар ажил байхгүй болчихлоо. Аа яг тийм байдлаар маш олон сэхэтнүүд орж ирээд. Тэрний юу болж байгаа юм хэрэг. Сум чинь өнөөдрийг ингээд сумыг ингээд харах юм бол уламжилт мал ажихуул, өстө нөгөө марксаар маламалха марксаар заалахгүй гэдэг шиг амьдрал яваа л байдаг. А яг сумын амьдрал гэдэг юм бол 30 дэлгүүр 3 колонк байгаа байхгүй. Та нар үзээр бүх сум тий болсон. Тэгээд тэнд нэг цуглуулсан жаах юм а дараагийн сонгуулиар нэг нэгийг ялахын тулд нэг цуглуулсан юм а бүх юм а тараагаад ингээд хооронд нь үрэн тараа гэж байна шүү. Ер нь Монгол улс энэ их сон хийгсэн улс төржилт энэ олон татварчтай сонгуулиуд чинь монголчуудын 3 жил цуглуулсан жаахан баялагийг 4-р жил дээр нь баасаа сая болгож байгаа хэрэг үгүй муухай юм шиг маа. Яг үүндээ яагаад тэгж байгаа вэ? Баахан эдэн дайлна. Баахан юм энэ тэнд солонгос хятад үйлдвэрлэн. Тэгээд тэрийг аваач тараагаад энэ баялагаа үгээ дуусчих. Тэгээд энийг эннээс салхан өөрөө маш олон одоо асуудлыг шийдэх учраас одоо манай намын хувьд болоод би одоо улс төрчихийн хувьд бол үнэхээр энэ төржигтэй ядахтай жаахан ч гэсэн таармжуулах нь бол энэ сум юм. А уг нь бол аймаг ч гэсэн тийм байх шүү. Ерөөсөн их хурлаан байгуулахтаа улс төрийн намууд оролцож байгуулаад бусдын дандаа нутгийн орон зүйд байгуулах. Дүүрэг дүүрэг хүний олон ямар хамаатай Баянгол дүүрэг гэхэд тэнд цэвэрхэн байх хэрэгтэй, гэрэлтэй байх хэрэгтэй, хоггүй байх хэрэгтэй. А нийт аж ахуйн систем нь ажиллах хэрэгтэй. Мөн үү? Тогтлог сайхан ёс суртахуун хүмүүжил тэр тал руу анхаарах хэрэгтэй. Тэндээс тэнд нам ямар хамаатай. Одоо ингээд манай намын бүлэг танай намын За уцрын дараа бас та энэ дээр шилбэл бидрүү хэлсэн манай намын хөгжлөө те намын хөгжлөлт ямар төвчлөлт явж байна. Тэгээд дээр бол ийм байх хандлага байдаг юм те. Яавал дээр өнөөдөр бод байдлаар бол энэ Монгол улсын иргэдийн одоо 32% нь намд хариулагдж байна гэдэг бол бас бодит бус тоол доо. Ягаад гэхээр сонгуульд оролцохын тулд орон нутгаар явж байгаа энэ намуудын нөхцөд бол ерөөсөө бөөм бөөнөр нь намдаа эсүүлдэг. Шилбэл одоо нэг сумын иргэн гэхэд 5-6 намын гишүүнчлэлтэй байх жишээтэй. Энэ бол ямар ч хяналтгүй байгаа юм. Энээс болоод энэ намын гишүүдийн тоо ингээд маш өндөр хэрчилж байгаа гэж бид нар үзэж байна. Тэгээ энэ байх бол би бас нэг тодруулахад бид нар бас мэдээллийн сайтууд бас аваад яг их сурвалжтай та зүгээр таны хэлсэнчлэн жишээл нам бүр өөрхөө гишүүдийн тоог тавьчиж байгаа. Жишээлбэл ардсан нам 150, ардын нам 165,000 те их орон нам гэдэг ингээд яг ингээд тоолоод үзэх нэмээд үзэхээр л энэ дүн гарч байна. Тэр бол намуудын буруу. Намуудын өгсөн тийм би юу. Ягаад тэр намууд ягаад тэр өөрөө рейтинг өндөр байл нэр үндтэй ард сум танигдсан гэдгээр яханд бол тэр олон гүшүүдтэй олон мөнгө тараас гэдгээл ингээд тайлбар өгөх юм байна. Тэгэхээр ерөөсөн орон нутагт энэ намын энэ одоо 30,000-аас одоо шинэ тэр ерөнхийлөгч санаачилсан намын тухай хууль дээр 30,000-аас доош иргэдтэй сумдад бол одоо намын өрөөд байгуулж болохгүй энэ төрлийн залтууд байсан л да. Тэрийг бол би бас жаахан өөр байдлаар хэлмээр санагдаж байна. Жишээлбэл одоо Монгол улсад 336 сум байгаагийн 168 нь одоо энэ булцлыг хангахгүй нэ талан намтай байна, талан намгүй байна гэсэн тийм яриа гарч ирсэн. Тэгэхээр ерөөсөө орон нутгийг ингэж талцуулахгүй тулд орон нутагт намын өөр байж болохгүй гэдэг тийм заалт оруулж үл ер нь яасан юм. Тийм сум бол тийм сумд ялгаатай байх ёсгүй. Сум бол сум. Том жижигээр нь бас ангилж яа. Хэрвээ дэлхийн бол энэ хит айхтар талцал бол бас тодорхой хэмжээгээр багасна. За баярлаа. За гоё дараас энд бас нэг юм сайн ярьснууд дээр нэмж хэлэхэд энэ гүйцэтгэх засгал энэ сонгуулийг жоохон ялгаа салгаад өчүүлэх хэрэгтэй юм шиг байна. Хэрвээ их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байж болохгүйгээр хууль байх юм бол нэг их тэгэл их хурлын гишүүн болох гэж зүтгэл тийшээг үхэлдэл дайралтаар ингээд байх нь юу л бол. Яг тэрнтэй адилхан одоо ерөөсөө энэ альбан тушаалтнуудыг намын эрхчлээс нь гаргаад одоо намын нөлөөллийг насгаад өгсөн нөхцөлд одоо энэ альбан тушаал намын үүрэг нь бол нэлээд багасчих юм шиг тийм ээ. Тэгээ нөгөө нам хянаал одоо тэр дарахыгаа юу сайшин чөдлөхгүй. Тэгээл ерөөсөө тэр намын бодлого хэрэгжүүлж байгаа нэгтэй
хамаатан садан өөр өөрийнхөө ямар улсууд байдгийг тэр одоо эхтэн дахтан болчихсон хүмүүс намын нэрээр болцсон улсууд ингэж завардгийн болохын тулд энэ гүйцэтгэх засгал дөрөв бид хэлсэн энэ гүйцэтгэх засгал энэ сонгол хоёрын жоохон ялгаад өгчвөл хэцүүгэр юм шиг санагдлаа. Таны санааг бол ингэж ойлгож байна. Шийдэл ус төр төлөвлөж байгаа ус төрийн нөлөөгөөс багасгах тийм. А гишүүн дээрээ дамжуулж байгаа энэ юу багасгахын тулд намыг жахан зөв бол хүчгүй бол цаар нь болоо сая тэр орон нутгийн энэ тэр хүмүүс ярьж байна л да. Энэ дарга гэдэг юм л одоо хамг ирэх мэдлэг авчдаг. Тэгэхээр тэр даргын одоо бас томилол өгчөл яасан бэ гэдэр гэсэн тийм санаанууд гарч ийн л да. Тэгэх юм бол бас энийг бас нэлээд бодуулчтай яаж энэ намынх нь нөлөөг л энэ эргэн тахтнаас холдуулж өгөхө гэдгийг л бас нэлээд бодуулсан. Маш олон сайхан сонсмоор, бодмоор санах гард юм байл. Өдөр нар томшаах тэр зовлон дотор байгаа учраас, тэр асуудал дотор байгаа учраас энийг ингээд шийдчихвэл зүг байна гэсэн гарцуул их ярьт юм байл. Тэгэхээр бас тэр түрүүний хэлсэн санал бол бас тийм. Өдрийн даргаас таа. За миний бодож байгаа бол ер нь одоогийн намууд үжил баримтлаараа ялгарахгүй болчихсон. Мөрийн хөтөлбөрөнд ч ойролцоо болчихсон бүгдлийн халамжийн хүн таалагдсан юм хөтөлбөртөө болсон учраас энэ дээр бол нэх ялгаа гараад ингээд нам шахаад байх шаардлага байхгүй юм байна. А одоо нам гэдэг маань юу гэж хэлж яаж гэвэл тэр эрх мэдэлд ойрхон хэсэг бүлэг улсуудын ерөөсө хоорондын тэнцэл болдод юм шүү дээ. Энэ улсууд нам болоод тэмцэлтэл энэ улс орныг хямраагаад байгаагаас биш. А тэр намууд нь бол үзэл бодлоор уралдаад энэ хөгжлийн хөтөлбөрөө гаргаад байх тийм алга байна. А хэрвээ намууд нам шиг байгаад хөтөлбөрөө гаргаад хөгжлийн бодлогоо гаргаад ингээд явсан бол Монгол улсын хөгжил бол арай өөр түвшинд очисон байх ба. Тэгэхгүй нэг эрх мэдлийн хооронд удаацсан юм ясамжилсан тэмцэлт болгоо хийчихлээр энэ дийлсэн нам 4 жил дарангуулдаг дахиад 4 жилийн дараа дахиад нэг тулаан болдог. Тэгээ тэр тулаан дээр хин ялсан дахиад ингээд явдаг ийм зарчим болоод байна л да. Эндээс бол хөгжил харагдахгүй л дээ. А ер нь бол намын хүм иргэдэг намын гишүүн байх эрхийг нь бол хасч болохгүй. Тэр бол намын гишүүн байж болно хэрвээ хүсвэл. Гэхдээ тэр хүн гишүүн байхын тулд өөрт нь утга байх хэрэгтэй. Би энэ намын төлөө юу хийх ёстой вэ? Энэ ягд нь над энэ нам хэрэгтэй юм гэдэг тэрнийг бодлоо. Яг энэ намыг сонгож байгаа юм гэдэг. Сонгож байгаа юм гэдэг. Үс хөрөнгөлийн бас тийм. Нам гэдэг маань өөрөө болохоор бас нэг хэсэг бүлэг улсуудын нэгдлэгээс илүү ард түмний нэг хэсгийн итгэл үнэмшлийг хүлээсэн тэр тодорхой зорилго бүтцтэй мөрийн хөтөлбөртэй юм байгуулгыг нам гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр тэр ард түмнийхээ итгэл үнэмшлийг хүлээдэг тэр механизм байхгүй болчихсон. Одоо бүгдэнд нь таалагдах гэдэг ингээл улс орноос үүдгээд яваад байгаа бол энэ бол намуудын өнөөдрийн байгаа үнэн төрх нь. Энээс одоо салахгүй бол энэ цаашаа явна гэсэн. За нэмээд хэлэхэд түрүүн бас цогоо дараа ярианд гарсан. Ер нь бол өнгөрсөн 70 жилийн түүхэнд өөр нэг намын системтэй бас тохилцоотой байсан. Энэ нам бол түрүүн цогоо дараа хэлсэн мэдээллийн сүлжээг түгээх гэдгээс нэмээд төрийн захааны бас үүргийг гүйцэтгэдэг байсан байлаа. Яг тэгэхээр та бүхэн мэдж байгаа шүү дээ. Улс нам төр гэж ярьдаг байсан тийм. Намын удирдагч бол төрийн удирдагч байсан. Тийм учраас тухайн үед бол нэг намыг удирдаг гэж шүтэж, нэг нам бол төрийн захааны үүргийг тодорхойлж гүйцэтгэж байсан юм байлаа. А 1990 оноос хойш одоо 90 онд тэр анхныхаа Австрийн намын тухай үеийг баталсан. А үүнээс хойш бол олон намын системтэй болсон 24 нам бүрдсэн одоо явж байгаа. Гэхдээ бид нар харамсалтай нь яг өмнөх системээсээ салж чадаагүй тэр сүлжээгээ бий болгоод байгаа. А бусад намууд болохоор яг тэр сүлжээтэй тэмцэлхийн тулд яг тийм сүлжээ бий болгоод сангуужүүлэхийн тулд ингэ яваад байгаа. Гэтэл тэрүүн бие хэлээ дэлхийн нийтийн чиг хандлага өөрөө яг масс нам буюу нийтийн хамгийн намаас илүүтэй универсал нам руу. Жишээлбэл одоо үннийг хэлэхэд яг кадрын нам, масс нам гэдэг төгс төгөлдөр утгаараа байхгүй байгаа. А одоо бол хамтарцсан юм хоршмол хэлбэртэй намууд дэлхийн нийтээр уулцсан. Жишээлбэл болмоны бүгдэрийн сайн одоо жишээ болдог Америкийн хоёр нам байгаа. Хоёр Америкийн хоёр нам бол хатуу хөшөнсөл байхгүй. Америкийн хоёр нам бол хот мөрөд өөрийн гэсэн бүтц байхгүй. Гэтэл тэр хүмүүс тэр намынхан өөрийнх нь намын гишүүдийг хэнийг үздэггүй гэхээр өмнөх сонгуульд л манай нам санал өгсөн үнийг бол манай нам гишүү гэж үзнэ л гэдэг. Хэзээ ч өмчлөдгүй. Тэгэхээр энэ дэлхийн нийтийн чиг хандлага ингээд яваад байгаа. Одоо 1861 оноос хойш устрын намын түүхийг ярьж эхлэж болох ба энэ хугацаанд бол бас тодорхой хугацаа өнгөрцөн. Энэ хугацаанд бол намууд төлөвшөө төгжөө яваад байна. Тэгэхээр бидний өнөөдрийн хэлцүүлгийн нэг гол санаа бол намууд маань зөв бодлоготой, зөв хөгжих, дэлхийн нийтийн чиг хандлагыг бас
дагаж явъя гэсэн ийм л чиг хандлага тав хүнс би хүсэж байна. Өдрийн намуудын одоогийн ямархуу хандлага байв гэхээр мас нам, бодлогын нам хоёр л гэж ойлгож байна шүү дээ. Тэгэхээр мас нам гэдэг нь бол энэ олон гишүүнчдийн төлөө явдаг. А бодлогын нам гэдэг нь бол яг энэ одоо стратеги бодлого ярьж бодлогоо оруулдаг юм. Тэгэхээр саяны тэр ерөнхийлөгчийн өргөн барьсан хуулийн нэг авууштай тал нь бол мас намыг бодлогын нам болох. Нам бол өөрөө манлайлагчдийн цуглал байна. Тэрнээс үүс нөгөө хаа хамаагүй цуглуулсан хүмүүсийн одоо бөөгнөрөл биш. Манлайлагчдийн цуглал. Дээрээс нь стратеги судалгааны төвтэй бодлого боловсруулдаг ийм одоо төлөвлөдөг ийм институт байдлаар хөгжих ёстой гэсэн ийм юм байна. А одоо бид нарын юу гэдэг ингээд санал нийлээд сумдуудын дүүргийг намгүй болгочих юм гэхээр зарим хүмүүс нөгөө олон жил ингээд явцсан учраас тэгээ намгүй яаж одоо сонгууль явуулах юм гэж бодоод байгаа шүү. Ухаандаа их хурлын сонгууль гэхэд суманд мэдээж зохион байгуулалтын шүү дээ. А тэгвэл яах вэ гэхээр төвөөсөө төрштөөсөө аймагаасаа яг одоо энэ намынхаа бодлогыг ярьдаг сурталчилгааны тусгай баг ирээд суман дээр ажиллаа манай нам ийм ийм бодлоготой ингээд нэг давуу тал нь ингээд болоо. Тэрнээс чинь тэр сумын иргэдийг яваа чи тэн хамгийн зөв шатгааны бараа лиштишн дахгуулаад байх ерөөсөө хэрэггүй болчихно. А нөгөө тийх хоёр дахь нэг юм яг сайн нэг зүгээр юм дээр ингээд мас нам бодлогын нам те гэж ингээд ярьж ин л да. Тэгэхээр зүгээр ер нь бол бас энэ ч нэг тийм хоорондоо холбоогүй юм уу гэсэн яагаад юм л да. Юу гэхээр за яг үтэртэй тэргүй л одоо урд нь түүхэн ч гэсэн те аристократын хэм маягийн ч гэдэм үү те цөөнхийн те одоо язгууртны төрлийн одоо ийм ийм хэлбэрүүд байсан нам хүмүүс байдаг. Тийм байга шүү дээ. Тэр бол одоо сүүлийн үед гарч ирж байгаа ч юм шиг урд нь ч байсан. Өөрөөр хэлэх юм бол ард түмэн бол одоо юм бодох хэрэггүй. Дээр нэг цөөхөн хүмүүс намын гэдэг хитэн дарга нар цөөхөн хүмүүс бүх бодлыг гаргана. А тэр нь бол зүв байна. Тэгээ тэр хүмүүс хоорондоо өрсөлдөд бүгдийг дагуулна гэж. А зарим намууд юу гэж юм гэхээр энэ бодлого шийдвэртээ бүх хүмүүсийг оролцуулна гэж. Манай нам бодлоо чинь яг одоо таны шинжилгээд байгаа одоо масын хэм маягийн. Гэхдээ манай намыг чинь бодлогогүй гэж хэлж болохгүй шүү дээ. Монгол ард түмний нам бодлоготой. А болжгүй бүх хүмүүсийг оролцуулахыг боддог. Өөрөөр хэлбэл энэ чинь ард түмнтэйг ингэж нэг юм харилцаа уялдаа холбоотой гэж нам амьд байхстай гэдэг. Тэгэхээр тусдаа. Тэгэхээр чи сурсгааны баг гэсэн шүү дээ. Тэгэхээр махнамаас эдэн жамын нарийн бичиг дээр яваад суман дээр ард түмэн ийм бол сүүлийн үед нам гişүмчлэгөө болцсон юм аа. Энэ бол гişүмчлэгтэй нам болоод ер нь хоцрогдсон тийм. Ер нь нам бол цөөхөн үнэтэй байхстай. Бараг ерөнхийдөөс одоо өргөн барьсан хуулиар жишээ нь одоо намуудыг ер нь гişүмчлэхгүй болгож байгаа юм зүү маягийн юм яриад шүү. Тэгэхээр энэ бол тийм байхгүй. Нам болоод өөрөө өөрснө сонголт. Зарим нь цөөхөлтэй байна. Зарим нь олоолав. Энийг бол бид нэрчлээ зүв буруу гэж үгэлж болохгүй байхгүй та. Тэрөө хэлсэн шүү дээ. Хаан маргаан болоод байна гэхээс сонгууль дээр байхгүй. Тэгэхээр суман дээр болж байгаа сонгуулаад болчих. Тэгвэл энэ чинь хэрэлдэхгүй шүү дээ. Суман дээр талцахгүй байхгүй. Энэ ялгаагаа ингээд холиод ингээд явуулах юм бол ер нь ингээд те гişүүн олонтой нам бол бодлогогүй масын нам харанхуй нам юм байна. Гişүүн цөөхөнтэй дарга нарын бол ухаантай нам сүүлийн нам байна гэдэг юм ойлгуулж болохгүй. Одоо ийм л байгаа шүү. 650 мянган хүн өнөөдөр намын гişүүнчтэй болчихсон. Энэ өөрөө яг жихэд механикаар ингэсэн байгаа. Бодлогодоо. Сонгоод өнсөн бол ийм олон нам гişүүн болохгүй. Өөрөө үдирчсэний байгууллага. Энд тэр мэдээ суман дээр ингээд үүр байхгүйгээр намгүй гэсэн үг биш. Би намын гişүүнчлэг бай гэж яриаг шүү. Амьдрал бүтэц намын хороо гэдэг ингээд туга хатчаад намынхаа сумынхаа хэсэг тавиад тэгээд орсон газар гарсантай ингээд бүтэн жил одоо 4 жил ингэжээдэг юм болиулчих. А тэрийг одоо төв намаасаа авэ нөгөө аймгаас очоод компанид ажиллаараа намынхаа бодлогыг хийгээд бас судалгааг ард нь юу болж байгааг авчих нь энэ их бол босруулна тийм. А дээрэс нь нэг санаа зовж байгаа юм нь ийм байгаад. Тэгээд намгүй сум яаж ирдэг урдаа болохгүй байхгүй. Тэгээд тэн дээр бол зөвөр нутгийн өөрөө өдөрчсөнийг байгаад юм чинь би сумынхаа удирдлага энэ бодлогот оролцсон гэсэн усуд нэрээ дэвшүүлээд тэгээд багаасаа одоо чи тодорхой цагийн хүний 30 хүний юм уу тэр нь дөрөв хуйланд орох байлгүй хүн амынхаа тооноос болж 50 хүний ч юм уу дунджаар ингээд дэмжсэн хүн нэрээ дэвшүүлдэг. За тэрнээс яг задгаа байвал бас хүн болгонд дэвшүүлж байгаа. Нам гэдэг асуудлыг ярихсаар ийм байгаа шүү дээ. Бид 90 онд нэг намын дарангуулаас гарья. Өөрөөр хэлэх юм бол төр нам хоёрыг зааглая. Төрн дээрээ наман доороо явъя гэдэг ийм зарчмаар явчихад одоо бид нар хаана хүрээд ирсэн гэхдээ наман дээр нь баянгал наман дээр нь яваад байна. Төрн доороо орцсон тийм үү? Наман төрөө удирддаг ийм л болцсон байна шүү дээ. Энэ хоёр нам ерөөсөө төрөө тэр намын юу гэж хэлсэн тэр бодлоо бодлоготой байна уу, бодлохгүй байна уу? Тэр намын удирдах зөвлөлнө гэж байдаг бол одоо хэдний хэлсэн ямиг л бүгдийг биелүүлээд явж шүү дээ. Тэр үйл явж. Тийм үү? Энэ тогтолцоо ерөөс үнцээр нь байхгүй болох хэрэгтэй. За
За тэгэхээр бас нэг ахын болов гэж би бодож байгаа хөөс юмдууд жишээлбэл намгүй байх юм бодвол тэгээ намструу байгаад байна. Бид нар амьдралын хим маягта яг устрын намгүйгээр амьдарч үзээгүй ингээд 70 жил дараа нь 25 жил явцсан. Тэгэхээр нөгөө яг устрын нам суман шивэл байхгүй учраас бид нар ажил амьдрал яаж зохицуулах хүмүүс эргэж ирээд байгаа. Тэгээ бидний энэ бол устрын намгүйгээр бид нар ажиллаж